сайн байцгаана уу? Доолоо байна. Онгоо дан жил олдсонгүй. Бид гурав өнгөрсөн жилийн 5 саргүй. Яг 6 сарын 1-нд Монголд нүүж буцаж ирсэн. Тэгээ тэрнээс хойш ингээд зөндөө олон зүйл боллоо. Тэр хугацаанд яг ингээд шууд видео хийгээд явъя гэхлээр за амар завгүй дээрээс нь ус орон дамжиж нүүх тэгээ бага насны хүүхэдтэй гэдэг чинь стрессний ажил гэдэг юм билий. Хүмүүс ингээл нэг хатар сүртэй яриад байдгүй ингээл зөндөө олон хүмүүс ингээл тэгж амьдрдэн шүү дээ. Гэтэл стресс нэмдэг ажил юм лээ. Бид гурав Солонгосоор дамжиж ирсэн. Солонгос аялаад бас тэнд амжуулах ажлууд байсан, ажилч байсан, бүгдийг нь амжуулаад тэгээ Жэжүү явсан. Йоо, Жэжүү буцтай амар таалагдсан. Үнэхээр таалагдсан. Тэгээд шууд Монголд ирээд айгүй их ингээ өөрчлөлт гарцсан. Монголд ирээл хамгийн наад зах нь мөнгөшилжүүлэх гэсэн чинь ай байна гэдэг юм гараад ирсэн. Тэрийг нь ойлгохгүй гэдэг ч юм уу те. Тэгээ ингээ зөндөө юмнууд ингээ болсон. Тэгээд тэр болгон дээр ингээл амар стресстэхээрээ өстө Монгол юм байна тийм байна гэдэг ч юм уу те. Эсвэл амар баярлахаар өстө Монгол ирсэн хамгийн зөв шийдвэр гэдэг ч юм уу те. Ингээд тийм амар сэтгэл хөдлөл ингээд баярлсан, стрессэн, гомдсон, ууралсан те ингээ бүх юмаа ингээд оруулсан тийм бичлэгүүд гаргахыг хүсээгүй. Надад болохоор яг энэ бүгдийг одоо ингээ процесс хийх хугацаа байх ёстой юм шиг санагдаадсэн байхгүй юу. Тэгээд за ер нь бол хагас жил гарны дараа нэлээд юм болоод одоо ингээд докторчиж эхэлж байна. Йоо за намайг тийшээ явсны дараагаас өдөр амар олон хүмүүс нөгөө нэг жижиг байраа зарах уу хин ч амьдрах байгаа юм бол гэд айгүй асуусан байхгүй юу. Тэр байраа бид нэр зарахгүй. Яагаад гэх юм бол бид гурав Хөвсгөл нөгөөд ирсэн байна. Яг одоо би Хөвсгөл аймгийн Мөрөн суманд амьдарч байна. Хөвсгөл Улаанбаатар хоёрын хооронд ерөнхийдөө ажиллаж амьдрахаар болсон учраас тэр байр бол яг тэндээ тэгээ байж байна. Бид гурав очихоор амьдардаг. Манай гэр их очихоор амьдардаг. Тийм байраага. Энд болохоор бид гурав өөр байр тогтжуулаад өөрсдийн хүсэжсэн гэрийг бий болгосон. Тэгээ энэ хүү Египет хоёрын нэг юм төслийг та бүхэндээ танилцуулах гээд энэ хүү бичлэгийг хийж байна. Нөгөө байрнаа мэдээж та ингэж санаж байгаа бол одоо нэг иймэрхүү хэмжээнд болгоод явсан штэ. Тэгээд тэр хугацаанаас ингэж бас бид гурыг байхгүй байх хугацаанд муудсан зүйл байсан, сайжруулах ёстой юмнууд байсан. Тэгээд эренгүүтээ бид хоёр цонх монх янз бүрийн юм солихгүй бол нүг хүүт алдаад байдаг хүүтэн болцсон инээ тэрэг л бид хоёр ингэж шууд буцаад засрын ажлаар орсон байхгүй юу. Тэгсэн чинь яг хүүхэдтэй, бага насны хүүхэдтэй байгаа засвар хийнэ гэдэг бол бас л чанга байсан юм байна лээ. Газ дээр байраа дахиад янзлаад тэгээ Хөвсгөл дээрээд дахиад нэг байр янзлсан. Эхнээс нь ингээл янзлал, засварлал тэгэл манай охин цэцэрлэгтээ ороод тэгэл аваагаагүй явж байгаа л үйл болонгууд ханаа түрээл, хатгаа аваал би ингээ гэр бүлийн бизнес дээр ажиллаж эхэлсэн байхгүй юу. Тэгэл ингээл тэр бүгд чинь одоо мэдхгүй зүйл байгаа ингээл шал өөр одоо төсөөлж өснөөс өөр ажил хийгээл тэгэл ийгээ хамаг ажил одоо юмнууд нь ингээл Улаанбаатарт байгаа. Гэтэ ингээл эндээс бас ингээл юмнуудаа зохицуулаад ирээ очин байгаа л гэдэг ч юм уу те. За тэгээ энэ байрны хувьд манай ээж амьдарч исэн баггүй юу? Энд орсон цагаас эхлээд ээж юусоо галтайгаа хийлгэх шаардлагатай юм шиг санагдахгүй байна гэж явсараагаад юусоо хийлгээг байсан баггүй юу? Тэгээ бид гурав чинь мөрөнд юу ч байхгүй штэ. Тэгээд манай ээж өөр тийшээ нүүнгээд тэгээ бид гурав ийшээ орсон. Хоёулахны амьдрах биш энэ гэрт бас ингээд хүүхэд амьдарч байгаа гэдэг утгаараа бүх зүйлийг бас Ариад зохицуулж Ария өөрөө тодорхой хэмжээнд бие даагаад одоо тоглох,
бие бэлтраа хөгжүүлэх, тэ бит хоёртой ингээ харилцах, гэрийн ажилд оролцох гэд тэр боломжуудыг энэ хангаж үүднээс бас хэд хэдэн зүйлсүүдийг хийсэн. Хамгийн сонирхолтой нь тэр бүгдээрээ After гэд брэндтэй холбоотой. Би ерөөсөө ингээд хамтарч ажиллаагүй бүх юмаа би ингээд бүгднгийн яг 100% төлөөд авсан. Энэ ямар нэгэн байдлаар сурчлага биш, зүгээр л миний өөрийн сэтгэгдэл. Одоо ингээд Авдрын сандал Ария ингээд нөгөө зогсоод галтагаан дээр болон өөр ингээд бит хоёртой нэг төвшөнд ирээд юм хийх боломжтой, тэ юу хийж байгааг харах боломжтой. Тэгээд энэ тоглоомнууд тэнгуүтэ авдарч юм байна, тэ одоо ингээд өвл гадаагаараа тоглож чадахгүй учраас гэртээ ийшээ ингээд авираад ингээд тоглох. За тэгээд энэ сүүлд авсан авдарч юм ин болохоор бит хоёр Ариас гаднаас өөртөө зориулж авсан. Тэгээ энэ бүгд яг манай гэрийг хүүхэд амьдрахад хүүхэд өсгөхөд тохиромжтой гэр болгож байгаа юм шиг санагдаж байгаа. Тэгээ эдний бүтээтгүнд би бүр амар 100% хангалуун байдаг. Тэгээд Дашагийн амьдралыг харж байгаа өнцөг философитаас аягүй дуртай. Би бүр амар фан girl хийчлээ. За өмнөх 29 метрик хавдраатыг болохоор хамгийн одоо хямд төсөр аргаар одоо өөрийнхөө сэтгэлд нийтэцэл тогтжуулах гэж хичээсэн байхгүй юу? Харин энэ удаа бит хоёр энд ингээд тодорхой хугацаанд амьдрах учраас, дээрэс нь хүүхдээ өсгөх учраас ямар нэгэн байдлаар тэгж төсөвт баригдахыг хүсээгүй. Гэтэ мэдээж бидний төсөв чинь юутай штэ. Лимиттэй штэ. Гэтэ ингээд аль болох чадлаараа ингээд боломжийн одоо чанартай зүйлсээр тогтчлох гэж хичээсэн. Галтгоон дээр бид нар бол бас хамгийн чухалчилж авч үзсэн. Йоо энэ бүр яг жинхэнэ утгаараа бид тэр мөрөөдлийн галтгаа болж байна. Би ер нь яг иймэрхүү дүү ногоонгийн галтгаатай болмоор байсан бохгүй юу? Энэ доторх нь харагдчихлаа л да яг одоогоор. Газраа хайж захиалга өгөөд завраа гаргаад ингээл тэр чинь нэг бодоол ингээл сайжруулаад яагаад ингээл зөндөө их процесс явагдаж байгаа шүү. Тэгж жагаад яг галтаа өмнө маань бүх юмнууд ингээд Улаанбаатараас ирээд тэрвэрлэгдэж ирээд тэгээ яг нөгөө хөсрэлтийнх маань хүмүүс маргааш нь наашаа гарч ирсэн чинь таргуун тахал гарцсан за. Тэгээ мэдээж нөгөө хөсрэлтийн маань хүмүүсийн хуваар нь өөрчлөгдөө. Тэгээд өдөрт ч яг нөгөө намар 20 нарны цаг амар их захиалгатай болоод тэгж хүлээгдэж нөгөө нэг таргуун тахлын маань карантин дуусаа хүлээлгэж жаад одоо хөсрэгдэж байна. Бүр ёо энэ галтгаа бүр хичнээн удаа мөрөөдгөө. Finally гадуур зөндөө хайсан галтгоо хийлгэх яг ингээд сансандаа хүртэл хийлэх гэд бол яалчгүй үнэтэй юм бэлээ. Амар үнэтэй юм бэлээ. Тэгээ бид тээр хайж судалж Golden Home гэдэг газартай хамтарч ажилласан байхгүй юу? Миний бүр хамгийн сэтгэл хангалуун байдаг юм энэ чулуун тавцсан чулуун хан. Манай энэ байрны тааз нь аягүй өндөр, бараг 3 м байхгүй юу? Тэгээд яг ингээд галтгооны ингээ хамгийн дээдлийн хэсэгт нэг тийм хоёрын хооронд зай үлдчихлээ. Тэр зай ингээд айгүй царамуутай харагдаад байгаа юм санагдаад байдیں۔ Зарим айлууд болохоор ингээд дүүртэл нөгөө нэг хилэгчтэй шүү дээ. Өндөр одоо кабинеттэй. Тэгвэл манайх бол яаж боломжгүй бүтэн яг чулуу болгоснороо энэ зай ингээ айгүй гоё тийм тэр чигтээ дүүрээд зогцоод ирж байгаа санагдаад байна. За тэгээ дээрээс нь энэ техн дээр хоолоо бэлдээд эргэж хараад хийх те яг тэр хоорондын зай, техний доодох, шургуулга, зохион байгуулалт ингээд бүх юмдаа албаа үнэхээр сэтгэл хангалуун байгаа. Тэгээд яг энэ одоо ингээ харах юм бол нэг амар ингээл инновацлог те амар лаглаг тоногтой одоо тим дизайн байхгүй л дээ зүгээр л амар юм байгаа байхгүй ингээл шургуулга кабинет юунууд ингээл тэгэл нэг хоёр одоо ил тавцсан. Гэхдээ ашиглалт талаасаа гэх юм уу бит хоёрын хэрэгцээнд яг бүрэн нийцсэн. Тэгээ энэ дизайна одоо зохион байгуулалтаа гаргахын тулд дизайнертайгаа ингээл нэлээд ингээд суугаад эн чинь баг 2 сарын юу болж байгаа байхгүй яг ингээд бүтэн ингээд эцэслэлээ яриад санаагаа өгөн манай дизайнер нэг юм гаргана. Тэгэл би ингээл байж аваад гинт энийг нэг юм байна гэж өөрчлөн гэдэг ч юм уу тий. Тэгээ өмнө нь ягаад ч юм нэг иймэрхүү юм хийлгэхдээ жоохон байсан болохоор зориггүй ч юм уу тий өөрийнхөө яг ингээд юу хүсэж байгааг бүтэн илэрхийлж чадахгүй нөгөө хүний нэг юм хэлэнгүүт нь за тгий гэх тэр хүний нөгөө нэг аясаар ингээд явцдаг байсан бол энэ удаа ингээд ингэмээрэн тэгмээрэн хамаг юмаа хийлгүүлсэн болохоор үнэхээр happy аа. Манай гэрийг харах юм бол ерөнхийдөө ингээд хэсэг болгон өөрийн гэсэн өнгөтэй. Тэгээ яг миний ингээд толгоон дотор байсан төсөөллийн голонг болохоор ийм гүн ногоон ийм
хүрэн улаан хоёр байсан байхгүй. Энэ хоёр өнгө надаа ингээд амар гоё цогцтой юм шиг санагдаад байсан. Тэгээ яг энэ өнгөн дээр баримжаалж гэрээ тогтчуулна гэж бодож исэн. Тэгээ дээрэс нь манай энэ байрны цонхон үрийн улбар шар өнгөтэй. Тэгэхээр ингээд ер нь ингээд цаанаасаа ингээд таарад байгаа байхгүй юу? Ажлын хэсгийг харах юм бол энэ бол угаасаа битэрийн хуучин байсан нөгөө нэг ажлын хэсэг маань л да. Ширээ, тавиур, тэгээ сандал маань бол шинэ гэртээ зориулж авсан. Бид тавиураа нөгөө байрнаас авчирсан юм. IKEA-гийн юмнууд чинь нэг хамгийн гоё юм нэг хоорондоо ингээд бараг л бүгд ингээд таарад өөрчлөлт авах боломжтой. Тэгээд саяхан энэ pegboard ирээд манай ингээд тавиурны хэсэг IG-ийн 3D printerтэй нийлээд бүр ингээд хачин гоё харагдаж байгаа зү. Зочны өрөөний хэсгээс харах юм бол зочны өрөө бол хүүхдийн хамгийн их тоглодог цагаа өнгөрөөдөг хэсэг. Тийм учраас авдарж юм бол ялцчгүй энд байрлах ёстой. Битэрийн баримтлагдаг нэг зарчим мэдэн штэ. Гэрт зурагт байхгүй. Дээрээс нь ингээд амар том тухлаад ингээд суугаад налааж идэг будин байхгүй. Тэгээ яг тэр концептээ бол яг тэр одоо философи бол энэ гэртээ ч гэсэн ялгаахгүй баримталсан. Анхны төсөөллөөр болохоор битэр ингээд номын сан хийн гэж бодож исэн. Тэгээд амжаагүй төсөн өнгөнж хүрээгүй. Гэтэ энд байранд байсан шкафны юм хажуудлын тавиурыг битээр ашиглаад шууд номын тавиур болгоцсон байхгүй юу? Энэ маань одоо ингээд за бүх ном маань ингээд багтаад байрлаж байгаас гадна манай охины одоо ном тоглоом юмнууд нь энэгээрээ ингээд байна. Ингээд манай хүн хүснээрээ аваад тоглоод буулгаад буцаагаад өрөх боломжтой тий хин нэгнээс аавал тусламж хүсэх албагүй. Гэтэ нөгөө талдаа бас одоо ээжийнхээ юмд хамаагүй хурж буулгаж зурж болохгүй тий. Битээр яг галтогоо шкаф хоёроос өөр бусдаар баг тавилганд нэг тийж мөнгө зарцуулаагүй хаа. Нүуний энэ гэрт байсан юмнуудыг аль болох дахиж одоо сайжруулад шинжилээд ашиглаж байгаа одоо жишээлх юм бол номын тавиур тэгэнгүүтээ энэ номын тавиурны шкафны хаалгыг нь солиод гадналыг нь хуулгадаад тий тэгээ ширээ сандлынхаа өмгийг нь хүртэл ингээд солиод гих мэтчлэн ингээд одоо гэрийнхээ ерөнхий стил тааруулаад тодорхой хэмжээнд ингээд баг зэрэг өөрчлөлтүүдийг хийсэн. Унтлагын өрөөлөө шилжих юм бол надад ингээд унтлагын өрөө яг цэвэр юм бэж өнгөтэй байхгүй хамгийн анх төсөөлж исэн төсөөлөл маань болохоор Япон маягийн гэж төсөөлж исэн. Яг Япон маягийн болоогүй л те. Гэтэ ер нь ингээд оронгууд цэвэрхэн 50 мэдрэмжийг төрүүлдэг. Тэгээ дээрэс нь битэрийн бас нэг сүулт хүрсэн шийдэл болохоор нэг том ор байх бас нэг шаардлагагүй байна гэж үзсэн. Жох хүүхдтэй учраас хүүхд маань орноосоо унах магадaltaй тий тэгэнгүүтээ ингээ гадуур нэг том хүрээ хийхлээр бас нэг тийм тухгүй матрас ч юм бас өөрөө асуудалтай тэгэнгүүтээ бит хоёр ерөөсө зүгээр л айгуу гоё гуцтай байгаа л тэрийгээ дэвсэл газар унтдаг бай гэж шийдсэн. За талбай хэмнэн илүү нэг тийм арай жахын нөө Япон маягийн ч юм уу эсвэл уусал жоохон байхад тэгэл дандаа л ингээл гуцтай газар л унтдаг гэсэн шүү дээ. Одоо л ингээл заавал том ор том матрас гэдэг байгаа болохоос ш. Унтлагын өрөөнд ийг ганц торг байсан байгаа. Тэр нь манай нэмэлт хөлдөөгч балконг байхгүй юу? Ялтчгүй ингээд нэмэлт хөлдөөгч аваад тавих газар байхгүй байгаа унтлагын өрөөндөө тавьсан. За тэгээ яг энэ хажуугийн хэсэгт фитнес хэсэг байна. Тэр скваш тоглож эхэлсэн, бадминтон бас сонирхож үзсэн. Яг энэ ракетуудыг үлгцэн байгаа үлгүүрнүүдийг 3D принтерээр хэвлэж гаргаж ирсэн. 3D принтерийн хамгийн гоё юм нь гэртээ тааруулаад энийг ингээ янзлж, энийг ингэчий гэсэн шийдлүүдийг ингээ CAD програм дээр хийгээд хэвлэж гаргаж ирээд тэр бүгдийг ингээ organize хийчихдэг нь амар гоё. За тэгээ үүдний хэсэгт хаалга үүдийг солиод янзлсан шкаф маань байна. За тэгээд үлгүүрийн хэсгийг болохоор битээр яаж шийдэх үү гэж нэлээд ярьсан. Тэгэл янз янзын шийдлүүдийг судлаад тэгж аваад энэ хавтан авсан. Надад болохоор яг ингээд зүгээр нэг одоо цагаан ч юм уу эсвэл модны өнгөтэй эсвэл хар өнгөтэй үлгүүр тавьчих гэхээр жахан бас гүнхтэй санагдсан байхгүй юу. Тэгээ энэ ногоон хавтан бол яг бас гоё өнгө нэмж өгж байгаа. Дөнгөж орж ирэнгүүт моднуудыг нь хүснээрээ ингээд солиод өөрчлөөд зохион байгуулалтаа үлгүүр болох боломжтой. Яг ингээд байрны ингээд бүтэн засварыг хийхэд заяа надад хамгийн хэцүү хэсэг нь угаалгын өрөө шиг санагдчихсан. Юу вэ? Юу вэ? Одоо байгаа нэг юм бол тэр таад тэгж унсан байна. Тэгээ тэрийг нөхөй гэсэн чинь нөхсөн гэсэн дахиад унах магадaltaй учраас одоо нураах чинь.
Тэгээд шүршүрээ солино, вана солино, энэ тосгорыг солино, энэ тарилыг солино, нойлоо солино, бидээс болгоно энэ угаалгын машин. Тэгээд ханаа бодно шалаа янзлна. Хаалгаа солино. Мөдөнгийн солино. Тийм том юм зай байсан юм байж ич барыг яах гэж дүүж таа хийсэн юм байна. Угаалгын өөрөө яг нэг тийм хамаг ямиг нь солиол хамаг ямиг нь өөрчлөлөнгөт айгүй хэцүү санагдаад байсан. Гэтэ хамгийн хурдан дууссан бас хамгийн их таалагдж байгаа хэсэг ваныг нь солиод илүү гүн болгосон. Жижигэн учраас нөгөө нэг янз бүрийн тавиур мавиур бас энэ тэнд тавихлаар зай эстэд байсан болохоор ийм нөгөө нэг шургуулгатай толин дотроо юм тавиуртай угаалгын хэсгийг нь тэг солиод тэгээд нойлыг нь солиод бидээ болгосон. Грилла гэдэг нэг брэдэд юм лээ. Тэндээс будгаа аваад шууд нөгөө нэг платаны будаг аваад будцсан. Тэгээд хамгийн анхны давхраг явхад бол ингээд айгүй онцгүй харагдаад за би одоо зөв шийдвэр гаргасан юм болоо да гэж боддгийм байлээ. Тэгээд яг хоёр давхарлаад буцсны дараагаас бол амар гоё харагддаг. Бас битэрийн айгүй чухалчилж авч үздэг юм болохоор гэрэл амар юм нөгөө нэг тод цагаан гэрэл ер нь гэрт айгүй тийм тухгүй хүүтэн мэдрэмж төрүүлээд санагддаг байхгүй юу. Тийм учраас бүх гэрэл маань ерөнхийдөө шарангутэй дандаа 3200 Кельвин хавцаа. Тэгээд одоо юу гэдгийг дээд одоо яг таасны гэрлүүдээс гадна өөр юм хажуугийн жижиг сажиг гэрлүүд бас байгаа байхгүй юу. Битэр ер нь бас айгүй тийм эстетикийг чухалчилж үздэг гэрээ ингээд сайжруулаад сэтгэлд нь хүртэл ингээд тогтчуулаад хамаг юмаа ингээд нөгөө зохион байгуулах нь одоорын нэг тийм хобби юм шиг байгаа. Тэрнээсээ ингээд нөгөө нэг кайф авч амьдэрдэг. Кофеныхаа машиныг сонгохдоо хүртэл үзүүлэлт ашиглалтаасаа гадна ингээд өнгө дизайн хамаг юмыг бас харж байгаа байхгүй юу. Гараа аргаар кофегоо бэлтэж уудаг хүмүүс байсан шүү дээ. Мельбурнд амьдарч явах хугацаанд Мельбурн ч угаасаа дэлхийн хамгийн лаг кофетэй хот гэж үнэлэгддэг. Тэгээд long black уусаар байгаад эспрессо биш яг long black л уухгүй бол ууж яж яг ингээд сэтгэл ханаад байгаа юм шиг санагдаад. Тэгээ ийгээс өдрөгөө бүр тэсгээ яагаад эспрессо маш явсан. Тэгээ яг энэ гэрийг тогтчуулаад анзаарсан юм нь болохоор битэр яг иймэрхүү те гэрийг одоо илүү гоё амьдрахад тухтай, сонирхолтой одоо амьдралын тав тухыг сайжруулах хэмжээнд тогтчуулах, янзлах тиймэрхүү юм хийх ер нь хоббитой байна гэдгийг мэдсэн. Тэгээ баг энэ хоббигоороо баг үйлчлэг үзүүлж болохоор байгаа байхгүй юу? Тэнгүүт Монголд яг иймэрхүү үйлчлэгээ авах хүмүүс үйлчлэгээ үзүүлэх хүмүүс байд юм болов уу? Эсвэл авах хүмүүс байд юм болов уу? Би яг сайн хэлж мэдэхгүй л юм л да. За тэгээд эцсийн үр дүнд нь Герман ийм болсон. Тэгээд миний 29 м2-ыг тогтчулсан бичлэг яг ингээд бүр гинэт амар одоо viral болоод тэгээд миний YouTube ингээд айгуу гоё амжилттай хэлжсэн баггүй юу. Тэгээд дахиад ийм бичлэгээр уулзж байгаа да. Тэр баяртай. Эцэнд маш их баярлалаа. Манайхаа унтчихснаас сэрчлээ. Яг амжилт бичлэгээ хийлээ. Баяртай. Дараа уулзъя. Дараагийн бичлэгээр уулзъя.